Монгол Улсын ерөнхийлөгч Сэлэн аймагт ажиллаж байна. Орон нутгад ажиллаж байгаа ерөнхийлөгч Оюрд нь хөдөө аж ахуйн газар тариалангийн бүсэд ажиллахаас гадна аймаг орон нутгийн цагийн ажилтай танилцсаж байна. Өнөөдөр ерөнхийлөгч Сэлэн аймгийн дархлаажуулалтын явц болон хилийн бүс нутгийн эрүүл мэндийн салбарын ажил, эмч эмнэлгийн ажиллагаасны ажлын нөхцөл байдлаа танилцлаа. Одоо энэ үндсэндээ энэ дотор бол бүх байгууллагууд байрлаж байна энэ дотор. Жишээлбэл манай эрүүл мэндийн газар гэхэд өрөөсөн төлөв байггүй хэдэн өрөөг нь эзэлчихэд өрөөсөн төлөв болонд байна. Өмнө хэвтралтай байгаа Сүхбаатар сум, Мандал сум, Алтанболог сумдаа бусад сумдуудынхаа вакцинаторуудыг татаж авчираад ингээд бөөний хүчээр хийсэн. Биднээс 15,000 хүн тун эхний нэг хамгийн эхний удаад ирснийг ерөөсөө 4 хоног дотор амжуулж хийж дуусгасан. Тэгээ хоёр дахь тун нь бол сая одоо нэгнээс эхэлж хийсэн. Нийтдээ 63,000 хүн тун вакцин татаж авчирснаас одоо 56,000 нь хийцсэн байж байгаа. Эмнэлгийн нийт ажилчны нэг 31,000 цаг ажилласан байгаа. Нийтдээ 371 хүн тохирцсон тоогоор. Тэгээ сая гэхэд бас яг гүйцэтгэл ихний гүйцэтгэл өгөөд манай цалингийн сонгуульчид 114 сая төгрөг цалингд байгаа. Одоо бол үлшээр янз бүрийн асуудал байхгүй. Өнөөдөр энэ цаг дээр нийтдээ 2,466 хүн вакцинжуулалт хийхдээ явж байгаа цагт. Тэгэхээр хилийн боомтуудад бол вакцинжуулалтыг бол эхэлж одоо явуулсан. Нэгдүгээр тун 94% нэг за тий. 94%. За 2 дугаар том бол хийхтэй ойлгомжтой. Тэгэхээр энэ бол зорилттой бүлэгтэй байл одоо манай хилийн боомт нутгууд ялангуяа манай хөдөө орон нутгууд туйлын идэвхтэй байгаа нь бол харагдаж байна. За бас засгийн газрын яг эрүүл мэндийн салбарт явуулсан бодлого бол бас илүү байндаа онжээ. Илүү яг бодтыг орон нутгад явахад бол хэрэгжилт бас сайн гэсэн. А зарим бол бодлого бол яг хүснээр бас бууж өгөхгүй тохиолдол байгаа гэдэг. Эсвэл нэг анхан дунд чатад яг засгийн газрын одоо хуралдаан дээр гарсан асуудал нь өөр бол бууцах тохиолдол байдаг. А энэ удаагийн энэ тарилжуулалттай холбоотой мөн урамшуулалттай холбоотой асуудал бол дахлаажуулалтанд их үр дүнгээ өгчээ гэж бодож байна. За а боомтын бүс нутгадтай холбоотой асуудлаар энэ Сэлэнгийн одоо имлэг тийм ээ а одоо энэ 1990 онд баригдсан бас нэлээм хуучин барилга байт юм байна. А тэгэхээр одоо боомтын бүс нутаг болон яг а ер нь одоо дэд бүтц болон эрүүл мэндийн үйлчлэгийг бол бидний хувьд илүү эхэнтэн тавьж ийж нөгөө хилийн орц гартлыг сайжрах хэрэгтэй агуулгаараа энэ байгаа томографик болон тоног төхөөрөмж за мөн их цур за нэгцэн эмнэлгийн байртай холбоотой асуудлыг зураг зүйтэй гарч иргэжлийн усын төсөвт тусгаж шийдвэрлүүлэхээр бас гадар дээр нь танилцж ажиллаж байна. За Сэлэнг аймаг нийтдээ нэг 70,000 хүн энэ ихний тун вакцинд одоо хамрагдах хэвээр. За 70,000 хүн байгаа гэж байгаа боловч яг одоо аймаг орон нутгад амьдарч байгаа нэг 60,000 хүн байгаа юм байна. За 60,000 хүн хүнээс өнөөдрийн байдлаар нэг 50,000 хүн ихний тундаа хамрагдсан. За ихний тунгийн тархлаажуулалт нэг 90% одоо явж байгаа юм байна. Сайн байна уу та? Сайн сайн байна. Иргэд хэр зэрэг одоо идэвхтэй хамрагдаж байна? А вакцинтай идэвхтэй хамрагдаж байна. Одоо манайх 5 сарын 1-ээс хойш дархлаажуулалт явагдаж байгаа. Энэ дархлаажуулалтанд нийт 2633 хүн одоо дархлаажуулалтанд хамрагдаад байна. Энэ жил 40,000 гаруй сурагч эсэлтийн ерөнхий шалгалт өгөх